Сайн байцгаана уу? Guys хамтлагийн дуулсан «Сургууль минь баяртай» дууны гитарын хичээлийг үзүүлье. За, энэ дуунд 7 аккорд ашиглаж байгаа. Эхнийх нь C minor. Mi major. Do diез minor. Fa diез. La major. Тэгээ Fa major. Fa diез minor. За, дуугаа зохиж тоглох юм бол доошоо, доошоо, дээшээ, дээшээ, доошоо, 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 дээшээ. Энэ зохиолтыг ашиглана. За, 1 И 2 И И 3 И 4 И И 1 И 2 И И 3 И 4 И И. За, ийм цохилт байна. За, интро хэсгээсээ эхлэе. Нэг аккорд дээр нэг бүтэн цохилт хийгээд явна. За, ля мажор дээр цохилтоо хийхдээ эхний дөрөв хүртэл хийнэ. 1 2 3 4 гээд дөрвийн арын И дээрх доошоо цохилтыг хийхдээ хуруунуудаа аваад утсаа хоосон ингэж цохино. 1 2 3 4 ингэж гэсэн үг. Тэгээд дараагийнхаа фа мажорын аккордыг бариад энэ цохилтыг хийнэ. Доошоо, дээшээ, доошоо. Тоонд үзүүлэх юм бол 1 2 И 3 И. Тэгээд дөрөв дээр нь доошоо цохихдоо аккордоо солиод ми мажор. Тэгэхээр 1 2 И 3 И 4 И ийм болно гэсэн үг. За, интро хэсгийн 2 дугаар мөрийг нийлүүлээд үзье. За, ийм болох нь байна. За, тэгээ үргэлжлүүлээд дуу эхлээд адилхан нэг аккорд дээр нэг бүтэн цохилтоо хийгээд явчихна. За, дуулангаа явж үзье. А, интро хэсгийн төгсгөл хэсгийг цохисны дараа сүүлчийн гэдэг үгээ хэлээд цас гэдэг дээрээс ля мажорын аккордоо цохилтоо хийж орж ирнэ шүү. За, тэгэхээр интроныхоо сүүлийн хэсэгтээ залгаад эхлүүлье. Сүүлчийн цас адны бороо зүрх сэтгэлд минь дурсамж үлдээнэ зургийн цомог анхны хайр зөөлөн үнсэлт чинийх л байсан сэтгэлийн гүнд баахан үлджээ анхны хайр минь зүрхийг тогшоод үлдэх дурсамж үнэнч хайр минь чамайг дүүлээ чимээгүй аслах хонжилөө сэндхэн эрх дурсамж сэтгэлд хүрнэ айлын дуутай оюутан нас чамтай минь хамт чамтай минь хамт хайрт минь хайрт минь. За, ингээд үргэлжлүүлээд хоёр дугаар бадаг яг адилхан явна. Хавар хаврын дурлал дурсамж хөнгөн гуниг сэтгэл дүүргээд. За, яг ингээд адилхан явж байгаа дахилт орж ирнэ. Дахилт орж ирчээ төгсгөлийн хэсэг дээрээс нь үгэлдэг хэсэг орж ирнэ. Өөрөөр хэлбэл энэ хайрт минь хайрт минь энэ хэсэг. дээр үглэлт аль хэдийн давхцаад орж ирэх учраас энэ хоёр аккордыг хоёр удаа үргэлжлүүлж тоглож будилж болохгүй шүү за юу. Одоо жишээ нь хоёр хүүхэд дуулж байгаа юм бол нэг нь хайрт минь гэж явах нь шүү дээ. Нөгөөх нь болохоор шууд үгэлдэг хэсэг рүүгээ орох нь шүү дээ. Жил жилээр алах цаг хугацаа би яалтай сэм сэмнээр арчиж ирсэн хоёулын даалтай дурсамж минь дурлал минь дуу минь хайр минь оюутан насны үерхэл амьдралын минь эхлэл юм таавар хүсэл мөрөөдөл дурлал дурсамж үсэр гээд эргээд тэр төхөн чөлөөтэй дүүлнэс анд нүхтийн итгэл сэтгэл дурлал хайр хүсэл бүхнийг дуулъя. Чимээгүй За ингээл дахилтаа хоёр удаа дуулаад дуу маань дуусах нь байна. За саяных бол яг Гайс хамтлагийн дуулдаг аккордоор байгаа. Тэгэхээр бүтэн аккордууд нэлээх ашиглаж байгаа учраас яг анхлан сурж байгаа хүмүүст хэцүү санагдаж магадгүй. Тэгэх юм бол энэ карт хэсэгт холбож өгсөн хичээлийн дагуу аккордуудаа хоёр хагас тооноор доошлуулад капогоо хоёр дахь ладан дээр хавчаад илүү амархнаар бас тоглох боломжтой байгаа. За энэ хувилбараар нь тоглох юм бол капогоо хоёр дахь ладан дээр хийчих нь байна. Ашиглах аккордууд нь мэдээж илүү амархан болно. За эхнийх нь ля минор. Тэр мажор. За ганцхан бүтэн аккорд орж ирж байгаа нь си минор. Тэгээд ми мажор. Соль мажор. Ми минор. За тэгээд дунд нь ре диез ганцхан удаа орж ирж байгаа. Энэ нь нөгөө интро хэсэг дээр л ашиглаж байгаа. Тэгэхээр ре мажороо энд тоглодог. Хэрвээ ре диез болоо явчих юм бол бүр ийшээ бүтэн аккорд тоглох учраас тэгэхгүйгээр ре мажороо нэг лад доошлуулаад тэгээ зөвхөн энэ доод талын гурван утсыг цохиж ашигласан нь илүү амархан болно. За тэгэхээр интро хэсгээ тоглоод үзье. Нэг иймэрхүү бүтэн аккордуудаа ашиглахгүй байгаа учраас зарим хэсэгт нэг жоохон тийм жул сонсогдож магадгүй. Гэхдээ дуулахад бол ямар ч асуудалгүй. За одоо бадаг дахилттайгаа явж үзье. Сүүлчийн цас анхны бороо зүрх сэтгэлд минь дурсамж үлдээн өргөн цомог анхны хайр золион хүнсэл чинээхээр байсан сэтгэлийн гүн үлджээ анхны хайр минь зүрхийг тогшоо ихтэй дурсамж үнэнч хайр минь чамайг дуулъя. Чимээгүйхэн хаслах хонжилөө сэхэн ирэх дурсамж сэтгэл хөвөрнө ойлгомтой оюутан нас чамтай минь хамт чамтай минь хамт хайрт минь хайрт минь хавар хаврын дурлал дурсамж хөвөн сэтгэл дүүргээ. За ингээд бүтэн аккорд барьж чадахгүй хүмүүс бол саяны хувилбараар тоглож болох нь чадж байгаанууд нь капогоо аваад бүтэн аккордороо тоглоорой. Та бүхэндээ амжилт хүсье. Асууж тодруулах зүйл байх юм бол сэтгэгдэл хэсэгт бичиж үлдээгээрэй. Бас subscribe гэсэн товчон дээр дарж бидний ажлыг дэмжихээ мартваа. Баярлалаа. Баяртай.